Ер нь бол байгаль дэлхийн маань өөрөө хариуцдаг чадвартай гэж одоо үзэн шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нар ингээд өвгцөн амьтныг очиод тэр чинь ингээд сэгэн уг нь ингээд өвчин тарах хэвээр тэр чинь байгальдаа шингээд хариуцагтаж явдаг. Гэхдээ энийг ингээд урт хугацаанд болдог энэ процессын сан юу болдгийг бид нар сайн мэддэггүй байгаад байсан. Сүүлд эрдэмтэд энийг юу болж нэрсэн бэ гэхээр энэ хариуцах процессыг хийдэг тодорхой бактериуд байдаг. Тэр бактериудыг 1980 оноос хойш олж хуржүүлээд тэгээд бид нарт өөрсдөө өдөр тутмын амьдралдаа ашигладаг болсон технологи 1980 оноос эхэлчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр донд ямар бактериуд байна гэхээр сүн хүчлийн бактери, фотосинтезийн бактери маань энэ байгалийн ариутгах ажлыг хийдэг бактериуд байна. Энэ бактериудыг олж бид нээгээд тэргээр одоо ариутгах боломжтой болчиход байгаа. Тэр маань одоо энэ тамирын ариутгах гэдэг энэ бүтээгдэхүүн байна. Энэ дотор сүн хүчлийн бактери, фотосинтезийн бактери, азот хөрөнгөлүүлэгч бактериудыг авалаад олоод тусгай ноу хавуугаар нэг тусгай аргаар агаартай агаар орчин зэрэг нийгэм нөхөж амьдардаг энэ бэлтгэл болгоод өгч үлдсэн байна. Энэ маань одоо ариутгах процессыг яг тэр бидний өвчнөд үүсгэж байгаа стрептокок, сальмонелла, E-coli гэдэг энэ бактериудыг дарамгуулж амьдрах орчинд байхгүй болгоцсомоор биологийн аргаар нь ариутгах байгаа энэ бүтээгдэхүүн байна.